Үндэсний болоод олон улсын хэмжээнд Шилдэг ногоон бүтээн байгуулалт Jardin. Энэхүү өнөөдрийн арга хэмжээнээс энэхүү нэр хүндтэй шагналыг бас хүлээн авч байгаадаа бас одоо байгууллага хамт олон мөн Жардин хотноос бас сонголтоо хийсэн оршин суугчдынхаа өмнөөс баярласан талархснаа илэрхийлэхэд бас таатай байна. Одоо Жардин Резиденс хотхон маань бас анх бас Монголын барилгын салбарт бүтээн байгуулагдсанаас хойш 2015 онд бас Азийн одоо Малайзийн Куала Лумпур хотод зохион байгуулагдсан Ази номхон далайн бүсээс бас шилдэг орон сууцны хотхон шагналыг хүлээн авч байлаа. 2016 онд бас Английн Лондон хотод зохион байгуулагдсан дэлхийн бас шилдгүүдийг шалгаруулах арга хэмжээнээс бас Ази номхон далайн бүсэд төлөөлж оролцож бас шилдэг хотхон шагналыг бас авч байсныг энэхүү тайзнаас бас дуулгахад бас таатай байна.